Оройн мэнд үзэгчдэд тань мэдэхүй мэдлэг мэдээлэл олгох тоон хүрд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхэллээ. Манай өнөөдрийн дугаараар физикийн ухааны доктор Тэгшбаяр оролцож байна. За, оройн мэнд танд. Оройн мэнд хүргэе, урьсанд баярлалаа. За, бид хоёр өнөөдөр ураны талаар, за мөн ураны цахилгаан станцын талаар та бүхэнтэйгээ ярина тий. Уран гэж юу юм? Үнэхээр аймаар юм уу? Энэ хүмүүс зарим хүмүүс ч их аймаар юм гэдэг нь шүү дээ. Ураны талаар одоо мэддэггүй хүнд бол аймаар байх аа. Мэддэг хүнд бол энэ улс оронд хэрэгтэй. Ялангуяа уранаас бид нар бол цөмийн энерги гаргаж авдаг. Уранаас бол богино урт хугацаатай изотопуудыг гаргадаг. Ингэснээр бол эрүүл мэнд, үйлдвэр аж ахуйн салбарт маш өндөр хэмжээний одоо хэрэглэдэг. Жишээлбэл, хүний биеийг одоо эрүүл байна уу, өвдөж үгүй юу гэдгийг тогтоодог ийм элементүүдийн нэг бол уран. Одоо дэлхий дээр одоо хамгийн хүнд элементүүдийн нэг, цацар идэвхтэй элементүүдийн нэг, ер нь гайхамшигтай элемент гэж хэлж болно. Сая миний хэлсэн уранаас одоо богино настай изотоп гаргаад одоо тодруулагч хийгээд хүнийг оношилдог, тийм ээ. За, цөмийн энерги гаргаж авдаг. Эрчим хүчний салбар. Ялангуяа одоо бол энэ үйл болж байна, тийм ээ. Бид нар бол утаан дунд амьдарч байна. Утаагүй эрчим хүч гаргаж авдаг хэдхэн нэг хоёр хэл их усүр байгаа. Нэг нь бол уран. За, нөгөөх нь ус төрөгч. За, урт хугацаанд бол цөмийн нэгдлийн урвал ус төрөгчөөс гаргаж авдаг, тийм. Тэгэхээр зэрэг энэ одоо аймшигт утаанаас атомын станц аварна. Тийм утааны аюулаас уран аварна гэж хэлж болох үз. За, сүүлийн үед нөгөө усан цахилгаан, усан онгоц. Тий. Аа, мөн одоо бас зарим нийтийн тээврийн хэрэгслийн одоо түлшээр ураныг ашиглах тийм туршилт гарч байгаа юу? Томоохон цөмийн көлгүүд гэж байгаа. Жишээлбэл, энэ цэргийн зориулалтаа бас дээрэс нь ачаа тээвэр зориулах зөөх зориулсан одоо энэ мөс зүсэгчд бол тэр чигтээ цөмийн станц дээр суурилж хөгжиж байгаа зүйл мөс зүсэгч. Ойролцоогоор 150 орчим мегаваттын атомын станц дээр нь ажиллаж байдаг. За, энэ цөмийн цахилгаан станцуудын мэдээлэл байна, тийм ээ. За, одоо дэлхий дээр ойролцоогоор нэг 416 цөмийн цахилгаан станц ажиллаж байгаа маань. За, эндээс ч одоо манай хоёр хөршид бол маш олон байдаг юм байна шүү дээ. Тэгээ бидний очих дуртай Солонгост байна, Японд байна. За, мөн 70 орчмыг бас барьж байгаа юм байна. Тэгээ Хятадад 29, Оросд 5 ч гэдэг юм уу те. Солонгост 2, Японд 2 гээд ингээд шинээр одоо баригдаж байгаа юм байна. Тэгэхээр энэ хэрэглээ бол зарим хүмүүс хумигдаж байгаа гэж ярьдаг. Цөмийн эрчим хүчний хэрэглээ. Одоо нэг эсэргүүцдэг улсууд, тийм ээ. Тэгэхээр одоо дэлхий дээр ямар байна? Дэлхий дээр бол энэ нийт дэлхий дээр одоо үйлдвэрлэж байгаа эрчим хүчний нэг 11 орчим хувийг нь цөмийн станцаас гаргаж хэрэглэж байгаа. Эдгээр цөмийн станц бол ихэвчлэн өндөр хөгжилтэй орнуудад, бас хөгжиж байгаа орнууд, сая харж байгаа Америк, Хятад бол өндөр хөгжилтэй орнуудын тоонд орно. Франц тий 57, Орос одоо цөмийн технологи одоо бас хөрөн. Солонгос бол жишээл зөвхөн өөртөө 28 станц, 26 станц барьж байгаа. Дээрээс нь 26 станцыг ашиглалтанд оруулсан, 2 станц барьж байгаа. Дээрээс нь одоо булангийн орнуудын бүх станцуудыг бараг 40 50 тэрбум долларын гэрээг солонгосууд хийгээд цөмийн станц барьж өгөх гэрээ станц барьж өгөх гэрээ барьж өгч байгаа тийм. Тэгээ энэ станц ажиллах гол одоо үндэс нь юунд байдаг гэхээр ураны одоо гинжин урвал, тийм ээ. Уран одоо магадгүй ингээд ийм уран цөм, тэрнийг одоо магадгүй хоёр хуваагдахаар зэрэг л дундаас нь яг магадгүй нэг эрчим хүч гаргаад идэх байх нь шүү дээ. Тэрнийг ашиглаж ингэж дулаан үйлдвэрлээд нөгөө дулаанаараа усаа халаагаад халаасан усныхаа уураар генератор эргүүлээд цааш нь бол бусад станц адилхан байдаг тий. За, одоо ураны хамгийн их нөөцтэй дэлхийн улс орнууд, тийм ээ. За, энд манай анхны очих дуртай Австрал тэргүүлж байна, Казахстан байна. Казахстан бол одоо бараг 40% нийлүүлж байна гэж байна шүү дээ. Тэгэхээр одоо ер нь бол ураны нөөцтэй орнууд хөгжиж байна гэж хэлж болох уу? Яг манай Монгол улс Казахстан хоёр л хамт л ураны эрэл хайгуул болборлолтыг эхэлж байсан. Казахстан бол дэлхийд тэргүүлэгч ураны экспортлогч болчихлоо. Манайх бол ийм болох боломжтой. Одоогор бол тогтоогдсон нөөц бол нэг ойролцоогоор нэг 200 орчим мянган тонн байгаа. Эндээс нэг ирээдүйд тогтоогдож болох нөөц бол 1.5 сая тонн гэж үзвэл дэлхийд одоо эхний 1 2 3-д орох бүрэн боломжтой. Аа за, одоогор бол ямар ч байсан эхний 15 орны дотор бол орчоод байгаа. Тогтоогдсон нөөцөөр тогтоосон нөөцөөр. Энэ чинь одоо 200 мянган тонны тогтоогдсон улс хүлээж авсан нөөц. 1.5 сая тоннын прогноз байна гэж байгаа. Ойрын үед магадгүй зарим нэг хайгуулын үр дүнгээс ингээ харах юм бол манайх бол дэлхийн нийт тогтооцсон нөөцийн 2% эзэмшдэг болвол удахгүй нэг 4-5% эзэмшдэг болох тийм бүрэн боломжтой байгаа. За, энэ ураны хайгуул дээр маш их асуудал гардаг. Одоо нэг хэсэг эсэргүүцэж байгаа улсууд тийм үү? Тэгээ энэ үнэхээр ор үндэстэй эсэргүүцэл яриад байдаг юм уу? Эсвэл одоо буруу ташаа ойлголт байдаг юм уу? Яг хоо үнэхээр уран тийм хортой гэж үзвэл ураны мөнгө өгөөд аваад явж байгаа хүмүүс талархах хэрэгтэй шүү дээ. Нэг талаасаа. Нөгөө талаасаа бол энэ ураныг чинь одоо та ч юм уу би ч юм уу авч ирээ тарьчээгүй, хуримлж ирээ асгachаагүй, хорвоо ертөнц үүсгэхэд дэлхий дээр уран байсан. Тэр дундаа Монголд олборлох хэмжээний ураны нөөцтэй байна. Энд харин талархах хэрэгтэй. Энийг олборлохдоо бол олон улсын атомын энергийн агентлагаас гаргасан дүрэм журам стандарт, үндэсний дүрэм журам стандартаа цөмийн болон цацрагийн талаар баримтлах одоо төрөөс баримтлах бодлогоо бариад ингээд би хэлж байгаа фэнг шүйгийн асуудал биш ээ. Энэ бол физикийн асуудал аа. Хэн нэг дуртай нь бол сайн дурын уран сайханчид хийдэг зүйл биш учраас энийг одоо магадгүй уранаар мэргэшээгүй, ураны талаар одоо уншиж судлаагүй ийм хүмүүс бол уранаар ярьж мэтгэлцэх бол огт хэрэггүй гэж бодож байгаа. Аа, тэр бол магадгүй үнээ саадаг бол үнээгээ саагаад байж хэрэгтэй. Тэ, тогоо тавьдаг бол тогоогоо нэрээ сууж явах хэрэгтэй. Одоо үнэхээр сонирхож байгаа бол одоо олон талын эх үүсвэрийг судалмаар байгаа юм тийм ээ. Одоо яг зөв гэж байгаа, дэмжиж байгаа, шинжлэх ухааны талаас нь тайлбарлаж байгаа хүмүүсийг маш сайн сонсох. Эрсдэлийн тухай л асуудал байгаа юм л да. Ураныг бол мэдээж эрсдэлтэй нь үнэ, цацрагийн хувьд эрсдэлтэй, химийн хувьд хоруу чанартай. Жишээл гал эрсдэлтэй гэдэг бид гал түлэхгүй байдаггүй үстэй. Галаа түлээл хоолоо хийдэгтэй адилхан л ийм эрсдэл байгаа болохоос биш аюул бол биш. За, бид нар бол мэдээж ураныхаа хайгуулыг маш сайн хийх ёстой. Нөөцөө нэмэгдүүлэх ёстой. За, энэ дээр ажил хэр явагдаж байна? 2012 оны үед бол нэг 100 гаруй ураны лиценз, хайгуул лицензтэй компаниуд байсан. Одоо энэ цөөрөөд бараг байхгүй шахан болж байна. Энэ бол маш харамсалтай тоо. Бид бол цөмийн энергийн талаар, цацраг нэгдэх орчин талаар төрөөс баримтлах бодлогоо хэрэгжүүлээд энэ уран газрын ховор элементийг эр хайх олборлох ажилд хөрөнгө оруулалтыг хөхиүлэн дэмжих шаардлагатай. Хятад магадгүй тий, Герман, Англи, Америк, Солонгосын хүмүүс бол манайд уран байгаа учраас, манайд газрын ховор байгаа учраас бид нар тэр хилцээ хийж байгаа. Олон улсын түвшинд одоо ингээд бид нар ингээд интеграцид орох хэрэгтэй биш үү? Тоглогч болох. Өөрөөр хэлбэл бид нар чинь бол дэлхий дээр ганцаараа байгаа биш. Дэлхий дээр одоо Монгол улс бол гадаад харилцааных бодлогоор Нэгдсэн үндэстний байгууллагын бүх гишүүн оронтой дипломат харилцаа тогтоосон шигээ энэ бүх томоохон одоо уран олборлодог, газрын ховор элемент олборлодог энэ хэрэглэдэг, ашигладаг улсуудын энэ одоо эрэл хайгуул, олборлох, экспортлох, ашиглах энэ интеграцийн нэг хэсэг болох шаардлагатай. За, дараагийн нэг асуудал нь манайх цөмийн цахилгаан станцтай, ураны цахилгаан станц болох боломжтой юу? Бүрэн боломжтой. За, үн өртөг ямар байдгийг? Энэтэй болсноор бид нар одоо ямар асуудлуудаа шийдэж чадах вэ? За, яг ер нь бол цөмийн технологийн хамгийн одоо оргил болсон нэг зүйлийн нэг бол цөмийн одоо энерги гаргаж авах явдал тий. Тэгэхээр манайх бол за нэг 100 одоо мегаваттаас 1000 мегаватт хүртэл ийм хүчин чадалтай цөмийн эрчим хүчийг гаргаж станц барих боломжтой. Олон улсын атомын энергийн агентлагаас бол 300 мегаватт хүртлийг бол жижиг, 300-аас 700 мегаваттыг бол дунд, 700-аас дээш бол том одоо атомын станц гэж ярьдаг. Тэгэхээр бид нар хаана барьж байгаагаас хичнээн хэмжээний ямар хүчин чадалтай байгаас шалтгаалаад үн өөр өөр байна. А ямар хугацаанд барихаасаа их болно. Аль улстай хамтрахаас болно. Энэ бол negotiation хийх асуудал тий. За, тэгээд нэг буруу ойлголт яваад байдаг штэ. Цөмийн цахилгаан станцтай болохоор манайх тэрийг хөргөх ус байхгүй ч гэдэг юм уу тий. Одоо тэгтэл өнөөдөр хөргөлтийг шийдсэн маш олон технологи гарч ирж байгаа. Яг гоо хөргөлтийг зөвхөн усаас гадна өөр одоо хийгээр ч гэдэм үү давсан хөргөлттэй олон шийдлүүд байна. Би жишээлбэл Америкийн нэгдсэн улсын баруун талын одоо Нью Мексикогийн газруудаар явж ирсэн тий. Тэнд бол заавал тийм их том устай газар биш. Магадгүй энэ үерийн усаа тогтоогоод тэнд бид нар одоо магадгүй нуур үүсгээд тэр нуураараа халаалтынхаа хөргөлтийн систем шийдэх бүрэн боломжтой. За, яг энэ салбарт өнөөдөр манай хүний нөөц ямархуу байна? За, цаашид ер нь бид нар хүнээс сурах хэрэгтэй шүү дээ. Ер нь бол бид нар бол. Ураны цахилгаан станцтай болох ёстой энэ улс. Тиймийн тулд бид нар одоо хүнээ нэг 5 10 жил бэлддэг ч юм уу тий, сургах, дадлагажуулах. За, энэ хөтөлбөр ер нь ямар явж байгаа вэ? Яг Монгол улс бол ер нь энэ салбарт шинэ газар бол биш. Анх Оросын холбооны улсад байгаа Дубнагийн цөмийн шинжилгээ нэгдсэн институтыг одоо хуучин соц орнууд хамтарч байгуулахад манайх нэг үүсгэн байгуулагч болсон. Энэ бол дэлхийн цөмийн станцууд, одоо цөмийн судалгааны хамаа том гурван том төвийн нэг л дээ. Тэр утгаараа бол бид нар бол энэ цөмийн энергийн салбарт бол одоо шинэ тоглогч ч юм уу шинэ орн бол биш. Цөмийн энергийн салбарыг одоо Монгол улс үүсгэн байгуулаад бараг 70 жил болж байна, тийм ээ. Энэ хугацаанд бол бид нар хүний нөөцөө бол Дубнагаар дамжуулаад Хятад, Орос, Франц, Америкт бол тасралтгүй бэлдэж байгаа. Миний ойлгож байгаагаар бол жил болгон одоо ингээл Оросод бид нар 10 хүнээ бэлдэж байна, Хятад, Солонгост бэлдэж байна. Энэ салбарт ажилладаг боловсон хүчин бол хангалттай байгаа. Ажиллах боломжтой боловсон хүчин бол манайд бол хангалттай байна. Одоо цөмийн станц гэхээр дандаа л ингээд 100 хүн байдаг 100 физикч байна гэж ойлгодог байхгүй. 100 хүн байх 6 физикч байхад хангалттай. Үлдсэн нь яа тийм? Цахилгаанаа зардаг маркетинг хүмүүс байх хэрэгтэй. Цэвэрлэгч байх хэрэгтэй, тогооч байх хэрэгтэй мөн үү? Гэх мэт нөгөө маш олон мэргэжлийн хүмүүс нэгджээж нэг станцыг ажиллуулдаг юм аа. Одоо магадгүй тэр нэг одоо магадгүй үйлчилгээ хийдэг инженерүүд байх хэрэгтэй. Тийм ээ? За, станц ажиллуулахлаар нэг хаягдал гардаг аа гэл нөгөө эсэргүүцдэг хүмүүс ярьдаг штэ. Одоо за тэрийг чи одоо ингээд манайхыг булшлах гээд байна тийм ээ. Манай газрыг муухай болгох гээд байна, аюултай болгох гээд байна гэдэг тий. Тэгээ энэ дээр та яг нөгөө нэг одоо үндэслэлтэй тайлбараа. За яг ер нь бол байгалийн уран гэдэг нь л уран 3 О8 гэдэг. Энэ нь одоо 100 кг байгалийн уранаас бол 1% хүрэхгүй нь л яг хуу цөмийн түлш болдог. Дахиад тэр цөмийн түлшнийхээ тал нь ч одоо хаягдал болдоггүй. А нэг тэгэхээр маш бага хаягдал гардаг, өндөр технологиор хадгалдаг гэсэн. Одоо сүүлийн үед бол энэ цөмийн хаягдлыг бол хүмүүс бид нар хаягдал гэж ойлгоод байгаа болохоос тэр чинь цөмийн станц одоо нэг цөмийн бөмбөгийн түлхийд болдог плутони байгаа. Дахиад тэр чинь дахин боловсруулаад дахиад станцад ашигладаг тийм үү? Одоо дахиж ашиглаж түлш болгох ийм технологи хөгжиж байгаа. Тэгэхээр энийг бол хаяг мэдээж nuclear waste гэж томьёолж байгаа боловч хаяг стратеги ач холбогдолтой хаягдал гэж ойлгох хэрэгтэй. А тэрийгээ дахин боловсруулдаг технологи бол ингээд бий болчихж байна. Бий болцоо одоо хөгжиж байгаа юм тийм ээ. За одоо манай чи яриад байдаг штэ. Бид нар яриад байдаг тийм ээ. Яг одоо манай хил дээр хойд хөрш маань ингээд уран олборлоод цаахан талд нь одоо ойрхон ураны цахилгаан станц ажиллуулаад байхад асуудалгүй. Одоо манайд яагаад асуудалтай гэж үзээд байдаг. Харин тий одоо нэг уран олборлохоор Монгол сүйчнэ гэж яриад байгаа хүмүүст хэлэхэд тэр манайхаас өөр олборлож байгаа 15 улс чи яагаад сүйнэхгүй байгаа юм бэ? Тэрнийг та нар одоо судлаад өгөөч. Судлаач надад зориулж судлаад өгөөч гэж хэлэхийг хүсэж байгаа. Нэг а хоёрдугаарт бол одоо Оросын Монголын хилийн цаад талд Орос одоо байгаль нуурын орчимд одоо цөмийн одоо юу гэдэг нь уран олборлож байна. Уран цөмийн түлш хадгалж байна. Яг энэ Хятадын хил дээр тийм манай одоо тийм Монголын хилийн цаад талд тийм Хятадын хил дээр одоо цөмийн түлш одоо хадгалах цөмийн хаягдал хадгалах байгууламж ч байна. Одоо уран олборлож байгаа газар ч байна. Газрын уран олборлож байгаа газар ч байна. Яагаад энэ Хятад сүйнчихгүй? Яагаад Орос сүйнчихгүй байгаа юм? Тэгэхээр Монгол сүйнэх гэдгийг чи би ийм логикийн хувьд ойлгоогүй. Дээрэс нь энэ олборлож эхлээгүй байхад мал тугал үхээд идэх тий. Хүн зүгээр. Хүн зүгээр байдаг. Энэ ийм их логикгүй балай юмд толгой тархиа угаалгах хүнийг алан тална гэдэг хүмүүсийг харахаар энэ тархин дотор нь ус байна өх байна гэж хааяа боддог шүү. За бид нар бол ингээд цөмийн цахилгаан станцтай болохын тулд бас хууль эрх зүйн орчноо одооноос одоо боловсруулад олон нийтээр хэлэлцүүлээд бэлдэх шаардлагатай гэж үзэж байгаа. Энэ дээр таны одоо байр суурь. 2024-өөс 28 оны засгийн газрын мөрийн хөтөлбөрт хоёр зүйл туссан байгаа. Нэг нь бол цасрын элбэгт ашигт мал олборлох хөрөнгө оруулалтын гэрээ хийх гэдэг энэ өнгөрсөн жил хийсэн. Тий. Нөгөөх нь бол цөмийн энерги ашиглаж эхлэхтэй холбоотой бэлтгэл ажлыг хангах. Энэ хүрээнд бол сая цөмийн энергийн комиссаас одоо энэ олон улсын атомын энергийн агентлагтай хамтраад энэ тусгай байгууллага байх хэрэгтэй байдгийг. 17 8 шаардлага байдаг цөмийн станц байгуулахад бол газраа хэрхэн сонгох юм, улсаа хэрхэн сонгох юм, технологийн яаж сонгох юм, хүний нөөцөө яах юм гээд. Энийг одоо хэрэгжүүлэх байгууллага байгуулах шийдвэрийг бол сая шинэ засгийн газрын үед гаргасан. Энэ утгаараа бол. Цөмийн станц барих ажил бол тасралтгүй явж байгаа гэж бодох хэрэгтэй. Ихтгэл ажил бол байнгын явагдаж байгаа. Яг хүмүүст хэлэхэд бол цөмийн одоо гинжин уруул, цөмийн нэгдлийн уруул гэх хоёр янзын уруулын тухай яриа байдаг. Одоо бид нар руу харж байгаа бол нарнаас гарч байгаа цацрагийн орчинд бид нар амьдарч байгаа. Тэр утгаараа бол наран дээр бол цөмийн нэгдлийн уруул явж байгаа. Аа бид нар бол энэ одоо магадгүй цөмийн станц байгуулж байгаа бол энэ ураанаас гарч байгаа цөмийн одоо хуваагдах уруул явж байгаа. Энэ хоёр уруулыг бас ялгаж ойлгох ёстой. А гэхдээ урт хугацаанд бол цөмийн нуклеар фьюжнээр дамжуулаад станцтай болох бүрэн боломжтой. Дэлхийн дээр бол энэ цөмийн нэгдлийн уруулыг туршаад нартай адилхан ажилладаг станц одоо ийм эрчим хүч гаргадгийн туршилтыг бол нэг 109 секундэд одоо ингээд хиймэл нарыг одоо хийсэн ийм туршилт байгаа. Магадгүй ойрын 50 жилд бол энэ лүү бид нар явах хэвээр. Тэр хүртэл бол цөмийн станцаа бид ашиглах шаардлагатай. Энэ ч одоо тэр чигтээ шинжлэх ухааны дэвшил шүү дээ. Ерөөсөө энэ уран олборлох асуудал чинь бол фэнг шүй биш физикийн асуудал гэж би хэлээд байгаа. Шинжлэх ухааны асуудал, тэр дундаа бол шинжлэх ухааны өндөр технологи, шинжлэх ухааны бол хамгийн гайхамшигтай нээлтүүдийн нэг бол одоо урт богино настай изотопыг гаргаад үйлдвэр аж ахуй, эрүүл мэнд, хүнс хөдөө аж ахуй. Жишээлбэл бид нар Оросоос бид нар юу авч байгаа шүү дээ. Тариа будааг авч байна. Цаа авч. Тэр тариа будааг чинь цэвэршүүлэх технологи нь цөмийн технологиор одоо ингээд шарж нөгөө ингээд урт хорхойноос нь тий. Ураны одоо бүтээгдэхүүн гэсэн үг шүү. Уранаас гаргасан бүтээгдэхүүн. Дээрээс нь одоо магадгүй одоо Хятад, Орос хоёр хил дээр бид нар жишээлбэл цөмийн энерги агентлагаас бид нар Америк нэгдсэн улсын Батлан хоёр дахь шурамтай хамтраад одоо энэ хууль бус бараа бүтээгдэхүүн гэдэг тээвэрлэхийн эсрэг хяналтыг одоо тогтоодог мониторинг бол цөмийн технологи дээр суурилаад бид нар хийж байна. Хил гайлаар одоо юм орж гарах чинь тэрнээр бид нар хянаж байгаа шүү дээ. Хориотой аюултай бараа бүтээгдэхүүн, хоригдсон бараа бүтээгдэхүүн. Би жишээлбэл элгээ солиулсан хүн хавдаруулаад. Намайг бол ураанаас болоод элэг бодоолсон. Үгүй. Дээр үед монголчууд чинь нэг вирусын гаралтай өвчлөл Монголд 10 мянганд ноогдох вирус түүнээс хамааралтай үхлээр Монгол дэлхийд тэргүүлж байгаа. Би бол тийм зүйлээс болж үхээ буцаад дэвшээ буцаад элгээ солиулсан. Энэ одоо элгийг оношлохоос аваад элэг одоо солиод босоод ирэх хооронд бүх процесс бол цөмийн технологиос хамааралтай байгаа байхгүй. Аа зөв. Тэгэхээр бид нар бол ойлголтоо сайжруулах хэрэгтэй. Ер нь бол яг тийм мэдэхгүй нэмэгдүүлэх ёстой. зүйлийг мэдэмхийрч эсэргүүцэх биш, мэдэхгүй байгааг хүлээн зөвшөөрөх нь энэ одоо орчин үеийн хүн төрөлхтөнд хамгийн чухал одоо зүйл болчиход байгаа. Мэдэхгүйг мэдэх хэрэгтэй. А надад одоо жишээлбэл миний одоо доктор хамгаалаад миний мэдснээс мэдэхгүй нь их байна гэдгийг би ойлгодог. А миний мэддэг жижигхэн хэсгээр би ярьдаг. Миний мэдэхгүй зүйл зөндөө. Жишээлбэл таны мэргэжлээр би мэдэхгүй юм зөндөө шүү дээ. За бид нар ингээд цөмийн эрчим хүчтэй боллоо. Болсноор бид нар өнөөдөр байгаа маш олон асуудлыг шийднэ. Нэгдүгээрт утаа. Утаа шийднэ. Хоёрдугаарт бензиний хомсдол. Тий. Гуравдугаарт бол тэр нөгөө цөмийн станцыг дагаж гаргах нөгөө богино изотопуудыг үйлдвэр аж ахуйн салбаруудад хэрэглэх хаялга байна шүү дээ. Өндөр технологи хаялга гэж. Хаялга. За дээр нь бол мэдээж улс орны шинжлэх ухаан, технологийн одоо хэрэглээ. За одоо тэр салбарт ажиллаж байгаа хүмүүсийн судалгаа шинжилгээний салбар. Тий, дэлхийд хүлээн зөвшөөрөгдөх байдал гээд маш олон зүйл. Дээрээс нь бол яг тий одоо жишээлбэл одоо ингээд бид нар Францтай зүгээр дуртадаа очиж Францтай хамтраад байгаа юм биш байхгүй юу? Нэг манай Монгол улсын одоо үндсэн аюулгүй байдлын үзэл баримтлал дээр үндсэн аюулгүй байдал тусгаар тогтнолоо дипломат яриа хэлцээний шугамар хамгаална, сахин хамгаална гэж байгаа. Энэ нь юу хэлж байгаа вэ гэхээр зэрэг Нэгдсэн үндэстний байгууллагын аюулгүй зүйлийн таван гишүүн орн байгаа юм. Нэг нь Франц, Орос, Хятад, Америк, Англи. Францтай энэ салбарт хамтрана гэдэг бол Нэгдсэн үндэстний байгууллагын аюулгүй зүйл дээр Монгол улсын голос нэмэгдэх. Монгол улсын аюулгүй байдлын асуудал хамгаалагдах. Энэ ингээд давхар стратеги ач холбогдолтой харьцаанууд бий болж байгаа. Тэр утгаараа бол энэ зөвхөн физикийн асуудал биш. Энэ тусгаар тогтнол аюулгүй байдлын асуудал болж хувирдаг. Тийм учраас бол бид нар бол ингээд ийм юм их өргөн диапазонд харах хэрэгтэй байна. Тийм байна. Ер нь бол нөгөө ойлгох хэрэгтэй байна. Шинжлэх ухааны дэвшлээс гадна за эдийн засагт маш том үр өгөөж авчирна. Бид нар хямд эрчим хүч. За нийгэмд тулгамдсан маш олон асуудлуудаа шийднэ. Ядаж хоёр хөршөөс эрчим хүчний хувьд хараат байна. Тийм учраас бид нар яах ёстой вэ гэхээр зэрэг энэ олон эх үүсвэрт эрчим хүчний системийг хөгжүүлэхэд цөмийн эрчим хүч нэг нь байна. Хоёрдугаар бид нар бол эрчим хүчний чөлөөт бүс байгуулах хэрэгтэй. Чөлөөт бүсийн магадгүй компаниуд. Хятад руу ч юм, Орос руу эрчим хүч экспортлох юм бол үнийг чөлөөлөөд өгөх хэрэгтэй. Сая бол одоо энэ Гантөмөр гишүүн бид нар энэ талаар нэлээд нарийн ярьцгаасан. За манай нөгөө ах эгч нар нэг юм аягүй их ярьдаг штэ. Монголд цөмийн эрчим хүч барихыг хоёр хөрш зөвшөөрөхгүй гэж их ярьдаг. Энэ яагаад тэд нар хүмүүс тэгээд яриад? Би одоо энэ цөмийн энергийн салбарт одоо шүднийхээ тоноос олон жил бараг ажиллалаа. Олон улсын атомын энергийн агентлагээс одоо энэ үг бол бүгдийг шийддэг, манай хоёр хөрш бол манай энэ чинь энхийн зорилгоор хэрэглэж байгаа учраас манай хориод байгаа цагдаад байгаа юм ерөөсөө ч байхгүй. Тийм, тэр бол аягүй сайн. Тэгэхээр энэ бол нөгөө нөхдүүдэд пропаганда хийж тархи угааж байгаа ойлголт юм байна шүү дээ. Хоёр хөрш чинь зөвшөөрөхгүй. Тий. За бүр эсрэгээрээ энэ хоёр хөрш чинь манайд цөмийн энергийн салбарт хамтарч ажиллах сонирхолтой байгаа шүү дээ. Надад саяхан одоо жишээлбэл одоо Оросын холбооны улсын Монгол дахь элчин сайдын амны элчин зөвлөх тэг худалдан төлөөлөгчийн газрын захирал уулзал энэ салбарт хамтармаар байна. Дэмжээч гээл ингэж л байгаа. Оросууд жишээлбэл одоо энэ одоо Дорнодын мардаа дээр орж ирээгээ тэгж л байна. Энэ нэг эспрессо объект байхгүй шүү дээ. Байхгүй тийм ээ. За цөмийн эрчим хүч бол бүхнийг өөрчилсөн. Харин бидний сэтгэлгээ л өөрчлөгдөөгүй гэж энэ алдарт Эйнштейн гуай хэлсэн байна тийм ээ. За бас амьдралд айх зүйл үгүй, ойлгох зүйл л байх ёстой. Тийм, эрэх хүргээ. Тий. Тэгэхээр одоо бид нар энэ салбараа ойлгох ёстой. Энэ бол бидний ирээдүй. За өнөөдөр маш сонирхолтой асуудлаар уран цөмийн эрчим хүчний талаар физик ухааны доктор Тэгш Баяр гуайтай ярилцлаа. Тэгээд танд сүүлийн дүгнэлтийг үлдээе. Уран гэж зүйлийг чинь бид нар зохиож байгаагүй юм аа. Хүн дэлхийн ертөнц үүсэхэд энэ уран байсан юм аа. Бид нар хормойж ирээ тарьчихаагүй юм аа. Магадгүй уран хортой гэж үзвэл тэр хортой юмыг чинь мөнгөө төлөөд аваа явж байгаа талархах хэрэгтэй гэж л нэгдүгээрт хэлэхийг хүсэж байна. За хоёрдугаарт бол энэ цөмийн энергийн салбар бол энэ одоо уранаас гаргаж авч байгаа хамгийн чухал зүйлийн нэг бол цөмийн энерги юм аа. Тийм учраас цөмийн энергийг бид нар хэрэглэж чадсанаар утааны аюулаас уран аварнаа. Аймшигт утааны аюулаас атом станц аварна гэдгийг аягүй сайн ойлгох хэрэгтэй байна. Ер нь дээрэс нь энэ ураны асуудал чинь бол энэ уран олборлох, энэ ураны технологи, цөмийн технологи бол фэнгшүй биш физикийн асуудал гэдгийг бол ялгаж салгаж ойлгохгүй бол энэ өөрсдийнхөө энэ бурхан шашинтай сүсэг бишрэлтэй битгий холбооч, тустай зүйл шүү гэж хэлэхийг хүсэж байна. За баярлалаа. За баярлалаа танд. Нийгэм эдийн засгийн мэдлэг мэдээлэл олгох тоон хүрд нэвтрүүлгийн энэ дугаар өндөрлж байна. Дараагийн пүрэв гаригаар дахин уулзцгаая. Баярлалаа.